Та лаазалсан согтууруулах хунданд жинхэнэ нэмрийг өгж байгааг харсан уу? Бидний ихэвчлэн хардаг жимстэй алкогол зөвхөн жимсний амттай байдаг. Жинхэнэ жимс нэмдэггүй. Гэвч Японы Asahi брендийн гаргасан Asahi Super Dry Beer нь үнэхээр лаазандаа нэмэгний зүсэм оруулжээ. Энэхүү шинэлэг бүтээгдэхүүн ердөө нэг 7 хоногийн дотор зарагдаж дууссан. Маш алдартай. Олон Япон хэрэглэгчид сошиал медианд өөрсдийн худалдаж авсан нэмэгтэй шар аригаа амталсан сэтгэгдлээ хуваалцсан байна. Онцлог зүйл нь аль 2023 оны 5 дугаар сард Asahi энэ бүтээгдэхүүнийг онлайн туршилтаар худалдаанд гаргасан юм. Зөвхөн 2-7 хоногийн дотор бүх 1700 хайрцаг нь зарагдсан байна. Яагаад ийм алдартай болсон бэ? Ямар онцлогтой вэ? Asahi Super Dry Beer-ийн бусдаасаа ялгаатай шинэчлэл нь онгойлгох мөчийн тэр мэдрэмж юм. Та бүгжийг татахад хэдэн өртийн нимгэний зүсэм хөөс дундаас хөвж гарч ирдэг. Энэ энгийн мэт санагдах үйлдлийг хэрэгжүүлэхийн тулд Asahi хоёр том асуудлыг шийджээ. Нэгдүгээрт, нимгэнийг хэрхэн шинээр нь хадгалах вэ? Хадгалах хугацаа 12 сар. Гэхдээ шинэ нимгэний зүсэм удаан хугацаанд норссоноор мууддаг. Үүнийг шийдэхийн тулд Asahi нимгэний зүсмүүдийг эхлээд элсэн ширээр бүрж, дараа нь өндөр болон бага температурт хоёр удаа хатаажээ. Энэ арга нь нимгэний шинэхэн амтыг хадгалж, химийн бодис хэрэглэхгүйгээр хадгалах хугацааг уртасгах боломжийг олгосон. Нимгэний амтыг хамгийн сайн байлгахын тулд Asahi хэрэглэдэг нимгэндээ маш нарийн сонголт хийдэг. Газар нутгийг нь сонгохдоо Хятадын Сичуан мужийн нимгэнийг сонгожээ. Учир нь энэ бүсэд нутагт их хэмжээгээр ургуулдаг бөгөөд жимсний ам чанар нь маш сайн байдаг. Хураах шатанд гараар түүж авдаг. Чанар муутай нимгэнүүдийг эхний шатанд шигшин хаяна. Үүний дараа Asahi өндөр нарийвчлалтай дүрслэл ашиглан хоёр дахь удаагийн шалгалт хийгээд дараа нь шаардлага хангасан нимгэнүүдийг үйлдвэр рүү тээвэрлэж боломжсруулж үйлдвэрлэдэг. Asahi-ийн мэдээлснээр нийт нимгэний зөвхөн 30% нь хоёр дахь шалгалтыг давдаг. Харин нимгэний зүсмийг лаазны ёроолоос хөвөөлж гаргахын тулд нимгэний зузаан жинг олон удаа өөрчилж олон дахин туршилт хийж онгойлгодог лаазны савлгаатай тохируулах шаардлага гарав. Иймээс Asahi Super Dry Beer нь Asahi-гийн 2021 онд гаргасан Asahi Super Dry хөөсөрдөг савлгааг ашигласан. Энэхүү савлгаанд Asahi-ийн тусгай патентлагдсан бүрхүүл технологийг ашиглан лаазыг онгойлгосны дараа энэхүү бүрхүүл нь хүчил төрөгч болон нүүрс төрөгчийн давхар ислийн харилцан үйлчлэлээр лааз доторх шар аргийг өтгөн хөөс үүсгэхэд хүргэдэг. Үүний үр дүнд нимгэний зүсэм хөөстэй хамт хөвж гарч ирдэг. Мөн шинэ бүтээгдэхүүн Super Dry Extreme Foam Can-ийн бүрэн нээгддэг тагтай загварыг ашигласан. Энэ нь онгойлгоход илүү их агаар оруулахаас гадна илүү их хөөс үүсгэх боломжийг олгодог. Мөн нимгэний зүсмийг лаазны ансарт бүрэн харагдуулах боломжтой болсон. Энэхүү бүтээгдэхүүний өөр нэг гол онцлог нь амтны олон янз байдал юм. Asahi нь оригинал болон байгалийн гэсэн хоёр амттайгаар гаргасан. Хоёр амтны хамгийн том ялгаа нь чихэрлэг байдал юм. Оригинал хувилбарт өндөр фруктозын эрдэнэ шишийн сироп нэмсэн бол харин байгалийн хувилбарт зөвхөн цэвэр архи агуулдаг. Цаасан нимбэг нүүрс төрөгчийн хүчил зэрэг үндсэн найрлагатай амт оруулагч ашиглаагүй. Мөн нимгэний хэрчим бүр хугацаанаасаа шалтгаалан амт бүр бага зэрэг ялгаатай байх магадлалтай. Энэхүү ялгаатай байдал нь хэрэглэгчдэд илүү их судлах боломж олгодог. Тэгвэл үүнд нэг зүсэм нимбэг нэмэх гэсэн энгийн санаа яагаад хэрэглэгчдийг татаж чадсан бэ? Юуны өмнө энэ бааранд архи уух мэдрэмжийг их хэмжээгээр буцаан сэргээдэг. Япон хэрэглэгчдийн 83% нь сүүлийн нэг жилийн дотор нимгэгтэй шар ариг ууж үзсэн байна. Эхний уух зүйлээ нимгэний шар ариг сонгодог хүмүүсийн хувь 36.7% хүрсэн ба Asahi компани шар аригтаа шууд нимгэг нэмснээр хэрэглэгчдийн нимгэний шар аригт дуртай байдлыг хангаад зогсохгүй, нимгэний шар аригны амтыг яг тэр чигээр нь гаргаж өгсөн. Мөн энэхүү шинэлэг мэдрэмжийг шууд нүдээр харах боломжтой болгосон. Үүнээс гадна хэрэглэгчдэд сэтгэл ханамжийг бий болгосон. Ирээдүйн нимгэний шар ариг албан ёсны вэбсайтын мэдээллээр энэхүү бүтээгдэхүүн нь дуу чимээ, харагдах байдал, үнэр амт, амны мэдрэмж гэсэн таван талаараа хэрэглэгчдэд таашаал өгдөг. Энэхүү бүтээгдэхүүний дизайн хэрэглэгчдээс өндөр үнэлгээ авсан. Олон хэрэглэгчид гэртээ усанд сэргийх мэдрэмжийг мэдэрч байна гэж онцолсон. Магадгүй хэрэглэгчдийн туршлагыг баяжуулахад анхаарсан нь Asahi-ийн ийм сонирхолтой ундаа бүтээх боломж олгосон байж болох юм. Хэрэглэгчид шар ариг уухын зэрэгцээ амьдралын шинэ хэв маягийг мэдрэх боломжтой болсон. Энэхүү бүтээгдэхүүний талаар таны бодол үнэлгээ юу вэ? Сэтгэгдлээ үлдээгээрэй.